Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд 26 дугаар хичээлээ эхлэе. Энэ удаагийнхаа хичээлээр бид нар эс тухайлах хэлбэр болон үйлт нэрийн тухай үзэх болно. За эс тухайлах хэлбэр эсвэл бас тодорхойгүй төлөв гэж нэрлэдэг монгол төр. За тодорхойгүй төлөвийг үүсгэхдээ төв гэдэг үгийн араас үйл үгийн үндсэн хэлбэр нь ордог. Өөрөөр хэлбэл хувраагүй хэлбэр нь. Жишээлбэл to design, to play, to do, to be. За to design гэдэг дизайн хийх, to play тоглох, to do хийх, to be байх гэд. За тэгээд энэхүү тодорхойгүй төлөв нь тодорхой нэг үйл өгнүүдийн араас орж явдаг. За жишээлбэл she learned to design pages for the site. За тэр вебсайт хуудасны дизайн хийж сурсан. За she wanted to develop the business. Тэр эмэгтэй тэр бизнесийг хөгжүүлэхийг хүсдэг байсан гэж орчуулгадах нь. За цаашаа дүрмээ үзье. За энэ хэсэгтэр бол тодорхойгүй төлөв нь яг ямар үйл үгийн хараас ордгийг, өгүүлбэртийг ямар дистраллаар яаж ордгийг гэдгийг харуулсан байна. За хамгийн ихэнд нь бол үеийн эзэг буюу subject, дараа нь тохирох үйл үг нь verb нь, тэгээд араас нь тодорхойгүй төлөв маань ордгийг байна. За жишээн дээр үзье. Children like to play on computers. Хүүхдүүд компьютер дээр тоглох дуртай. За эдгээр бол дандаа эхний хоёр нь бол одоо энгийн одоо цаг байна тий. Ashley loves to design web pages. Ashley веб хуудасны дизайн хийх дуртай. За people started to pay for advertising. За хүмүүс зар сурталчилгаанд мөнгө төлж эхэлсэн. Энэ бол ингийн өнгөрсөн цаг байна. Someone wanted to buy her company. Хин нэгэн хүн түүний компанийг худалдаж авахыг хүссэн. Wanted гэд хүссэн гэд ингийн өнгөрсөн цаг байна. Ashley refused to sell it. За Ashley түүнийг худалдахыг зөвшөөрөөгүй. Татгалзсан гэсэн үг. За дүрмийн тайлбартаа оръё. За тодорхойгүй төлөвийг бид нар дараах үйл өгнүүдийн араас хэрэгэлдэг байна. Want хүсэх, need хэрэгтэй байх, like дуртай байх, love хайрлах, hate үзий ядах, prefer илүүд үзэх. За жишээн дээр авч үзье. Ashley wanted to develop her business. Ashley өөрийнхөө бизнесийг хөгжүүлэхийг хүсдэг байсан. She didn't need to borrow much from her mother. Тэр ээжээсээ нэг мөнгө зээлэх хэрэгтэй байгаагүй. Children like to play on computers. Хүүхдүүд компьютер тоглох дуртай. Ashley loved to design pictures. Ashley зургийн дизайн гаргах дуртай байсан. Loved гэд өнгөрсөн цаг дээр байна. Some people hate to work on computers. Зарим хүмүүс үзэн яддаг ажиллахыг on computers, компьютер дээр. Зарим хүмүүс компьютер дээр ажиллахыг үзэн яддаг. За I prefer to make phone calls. Би утасны дуудлага хийхийг илүүд үздэг. Магадгүй мессеж бичгээс илүү те. Би зүгээр утсаар ярихыг илүүд үздэг. За дараагийнх нь болохоор plan, төлөвлөх, decide, шийдэх, expect, хүлээх. За hope буюу одоо итгэх найдах. Энэ үгнүүдийн араас бас тодорхойгүй төлөв маань ордог юм байна. За жишээн дээр how does she plan to develop her business? За тэр өөрийнхөө бизнесийг яаж хөгжүүлнэ гэж төлөвлөдөг вэ? За she never expected to make money from her hobby. За тэр хоббигоороо хизээч мөнгө хийнэ гэж төсөөлж байгаагүй. Тийм хүлээлттэй байгаагүй гэсэн үг тийм. За she hopes to employ more people. За тэр найдаж ийн юу гэхээр илүү олон хүнийг ажилд авах байхаа гэж найдаж байгаа юм байна. За цаашаа явъя. За тодорхойгүй төлөв маань бас дараах үгнүүдийн араас ордог байна. Begin эхлэх, start мөн эхлэх, continue үргэлжлүүлэх. За жишээн дээр авч үзье. She began to make money from her idea. За тэр мөнгө хийж эхэлсэн. Юунаас хэр тэр өөрийнхөө санаанаас. За өөрийнхөө санаагаар одоо бизнес хийгээд тэр санаагаараа мөнгө хийж эхэлсэн гэсэн санаатай тийм. За Ashley started to play with website design programs
when she was 9. За Ashley 9 настай байхдаа вебсайт дизайны програмууд дээр тоглож эхэлсэн. Started to play, тоглож эхэлсэн. За the website continued to grow. За тэр вебсайт нь одоо өсөж эхэлсэн. Одоо илүү амжилттай болж эхэлсэн гэсэн санаатай. За дараагийнх нь тодорхойгүй төлөв нь мөн learn, refuse, try гэдэг өгнүүдтэй бас цуг ордог юм байна. За жишээл learn гэдэг бол сурах, refuse гэдэг чинь татгалзах, try гэдэг маань хичээх тийм ээ. За жишээн дээр авч үзье. She learned to create layouts. Тэр layouts-ыг яаж үүсгэдгийг сурсан компьютер дээр байдаг тийм. За she refused to sell her business. За тэр бизнесээ зархаас татгалзсан. За someone tried to buy her company in 2006. Хин нэгэн 2006 онд түүний компанийг худалдаж авахыг хичээсэн. Худалдаж авахд оролдлого хийсэн гэсэн. За цаашаа явъя. За would like гэдэг холбоо үгийг тодорхойгүй төлөвтэй яаж одоо хамт хэрэглэх вэ гэдгийг энд заасан байна. За would like гэдэг нь болохоор илүү одоо илдэг байдлаар хүсэж байна буюу want гэсэн үгтэй ижилхэн утгатай байдаг. За тэгээд тодорхойгүй төлөв маань would like гэдэг үгний араас ордог байна. За жишээн дээр авъя. Ashley would like to keep her life private. За Ashley юу хүсдэг вэ гэхээр өөрийнхөө амьдралыг илүү одоо private буюу илүү одоо хувийн энэ тийм орон зайд байлгахыг одоо хүсдэг гэсэн санаатай. За энэ дээр would like to гэдэг маань wants to буюу хүсдэг гэдэг одоо үгтэй адилхан утга илэрхийлж байна гэсэн үг. За дараагийн жишээ нь they would like to design a website. За тэд нар website design хийхийг хүсдэг. Would like адилхан тий хүсдэг гэдэг утгаар орж байна. За хүмүүс харилцсан яриан дээр ихэнхдээ хураангуйлсан хэлбэрээр I would like гэдэг I'd like, she'd like, and they'd like гэдэг хэлбэрээр хэлээд явдаг юм байна. За жишээн дээр I would like to learn more about business too. За би бизнесийн талаар бас илүү ихийг судалмаар байна, сурмаар байна. За I would like to, I like to гэдгийн хоорондын ялгааг нь бас анхаарч хараарай гэж хэлсэн байна. За I would like to гэх юм бол тухайн хүн одоо тухайн зүйлээ арай хийж амжаагүй байгаа гэсэн үг. Одоо хийхийг хүсэж байгаа гэсэн үг. За харин I'd like to гэдэг нь болохоор тэр хүн одоо тэр зүйлээ заримдаа хийдэг тех дуртай гэсэн санааг бол агуулдаг байна. За жишээн дээр I would like to play chess online. За би онлайнаар шатар тогломоор байна. Гэвч тэр хүн шатар арай тоглоогүй байна гэсэн үг, тоглохыг хүсэж байна гэсэн үг тий. За sometimes I like to play chess online. За заримдаа би онлайнаар шатар тоглох дуртай. Тэгэхээр заримдаа тоглолт юм байна, тэрэндээ дуртай юм байна гэсэн санааг бол агуулж байгаа гэсэн үг. За would you like гэдэг хэллэгээр одоо чи тэгмээр байна уу, ингэмээр байна уу гэдэг асуулт одоо асуух юм уу, асуулт бичгийн тулд would you like гэдгийн араас тодорхойгүй төлөвийг холбож өгдөг байна. За жишээлбэл would you like to read more about Ashley? За чи Ashley-гийн талаар илүү ихийг уншмаар байна уу? За yes, I would like to know more. Тийм ээ, би илүү ихийг мэдмээр байна. Тэгэхээр асуухтаа would you like to гэд үйл үг хэлдэг байна. За gerunds гэд буюу монголоор үйлт нэр. За үйл үгийн base формын араас ing дагавар орж ордог. За going, watching, working гэх мэтэр. За энэ нь одоо үргэлжлэж байгаа цаг шиг одоо адилхан харагдаж байгаа боловч утга нь бол нэр үгийн хэлбэрээр ордог. Үйлт нэр гэдэг ийм үг байгаа. За тэгээд үзэлт гэдэг юм уу, явуулт гэх мэтэр ингээд нэр үгийн үргээр одоо өгүүлбэрт ордог. За жишээн дээр үзье. She enjoyed making things. За тэр юмнууд хийх дуртай байсан. За she kept learning about website. Тэр вебсайтын талаар суралцсаар л байсан. За gerund нь өгүүлбэрт хэрхэн орох вэ гэхээр эхлээд үлийн эзэн, subject, араас нь үйл үг. Тэгээд gerund маань орж ирдэг байна.
За жишээн дээр үзье. I stopped taking a web design course. За би веб дизайны курсээ авах болсон. Тэр курст явах болсон. They finished reading the new blog posts. За шинэ блогны постуудыг уншаад дуусгасан. За Ashley enjoyed working on the computer. За Ashley компьютер дээр ажиллах дуртай байсан. She keeps making great designs. За энэ бол одоо цаг дээр байна. За тэр бас одоо гоё дизайнуудаа хийсээр байгаа гэсэн санаа. За цаашаа. За gerund-ийг бид нэр дараах үгнүүдийн араас сэргэлдэг байх нь. За Ashley enjoyed making designs on the computer. За Ashley компьютер дээр одоо дизайнуудыг хийхдээ их дуртай байдаг байсан. За she stopped going to school. За тэр сургуульд явхаа болсон. Зогсоосон гэсэн үг тийм. And Sal avoided taking computer classes because he was afraid of computers. За Sal одоо компьютерийн анги авахаас татгалзаж байсан, дургуутж байсан. Яагаад гэх юм бол тэр компьютераас айдаг байсан. За I miss listening to music on my MP3 player. За би өөрийнхөө MP3 плеер дээр хөгжим сонсдог байснаа санаж байна. Өгүүлж байна гэсэн санаа. За they finished working on the new design yesterday. За тэд нэр өчигдөр шинэ дизайн дээр ажиллагаа дууссан. Ажиллаж дууссан гэд. She keeps developing her website every day. За тэр өөрийнхөө вебсайтыг өдөр бүр одоо хөгжүүлсээр байгаа. Can you imagine being a millionaire at 17? За чи 17 настайдаа саятан байна гэд төсөөлдөө гэж асууж байна. За тэгэхээр энэ бол өмнө орсон тухайлах буюу тодорхойгүй төлөвөөс арай өөр үгнүүдийн ард хэрэгэлдэг. Тэгэхээр бид энэ үгнүүдийг бол зайлшгүй цээжлэх хэрэгтэй болж байгаа юм аа. За одоо үргэлжлэх цагийг энэ gerund-тэй битгий холиорой гэсэн байна. Одоо үргэлжлэх цаг бол эхлээд to be үйл үг, араас нь base form, үйл үгийн base form, тэгэд ing ордог. Харин gerund бол үйл үгийн араас шууд gerund буюу шууд ing-гээр төгссөн үйл үг залгагдана. За жишээн дээр үзье. She enjoys developing the website. За тэр эмэгтэй тэр вебсайтыг хөгжүүлэхдээ одоо их баяртай байдаг те. За харин одоо үргэлжлэж байгаа цаг дээр жишээ нөх юм бол she is developing a website right now. Тэр яг одоо вебсайт хөгжүүлж байна гэсэн одоо цаг байх нэ. За зарим үйл үгнүүдийн араас бол gerund юм уу эсвэл infinitive те тодорхойлох төлөв аль нь орж болдог байх нь. Тэгвэл яг ижилхэн утгатай. За тэр үгнүүд нь like, love, hate, prefer, begin, continue, start гэсэн үгнүүд байх нь. За жишээн дээр үзье. She started to play with web designs. За тэр веб дизайнаар тоглож эхэлсэн. За энэ удаагийн хичээл маань түрээд өндөрлж байна. Хичээл маань та бүхэнд таалагдсан бол subscribe хийгээрэй. Тэгээд дараагийн хичээлээрээ дахин уулзтлаа. Түр баяртай.